Munkhbat URANTSETSEG, congratulations. Another world medal. How does it feel for another world bronze medal? Mongolia. Yeah, Mongolia. За маш их баяртай байна. Дэлхийн ургаас дөрөв дэх медаль авж байна. Тэгээд бас нийт Монголынхаа ард түмнийг баярлуулж байгаадаа маш их баяртай байна. Bronze fight, Distria Krasniki. Strong. Your tactic for fight. За Krasnikiд хүрлийн төлөө барилдсан. Тэгээд мэдээж тактик зөндөө боловсруулсан байсан. Яг тэрний хадагуу барилдаж чадсан. Thank you. Olympic Games, Tokyo. Dreams, hopes. What you want? Gold? Олимпиад орно. Тэгээд олимпор хөшөө илүү хичээж сайн барилдана. Thank you very much. Thank you.